Ингээд та мэлнэр гэдэрлээ. Өнөөдрийн мэлгэр хэдүүлээ юу хийх гэж байна бэ гэхээр өнөөдрийн мэлгэр хэдүүлээ маш амар нэг тийм ямар би ярзаалсан те. Бүрнийх бүрнийх амар нэг тийм тоглоом байдаг шээ. Өнөөдөр хэдүүлээ яг тийм тоглоомыг өнөөдөр хэдүүлээ тоглох гэж байна за тэгэхээр энэ хүү тоглоом байна. Ямар нэр тоглоом вэ гэхээр Dark Deception гэдэг нэртэй ийм тоглоом байгаа за тэгэхээр өнөөдөр хэдүүлээ энэ тоглоомыг тоглож үзэх болно. Тэгээд зүрх шүтсний өвчтэй болохоос мэдгүй мэдгүй. Тэгээд өөрөө аим шиг төлөнд тоглох чинь өөрөө нэг аим шигийн царай мэрэгт үсмэстэй. Өөрөө аим шиг төлөнд тоглох чинь нэг өөрөөх тэр аим шиг төлөнд шиг үсмэст царай мэрэгт. За яах вэ? Тэгээд өнөөдөр зүйлээ аим шиг төлөнд тоглох гэж байна. За тэгээд ёо. За. Энэ бол бидний тоглосон баалтыгаас бүр аймар зөө тэгээд энийг аймар сэтгэл гаргаж тоглож байгаа учраас бүхэн лайк мэн сабскрайб дараад дүр. За тэгээд би. За. Deception. Dark deception. You. It is done. Бүгд туслаа. Тэгээ энийг таны хатуу нэг мандалын хасагч жоод мандалын хасагч орчлуулсан байдаг. Энийг үлдчих жоо гэж байна. Яа хайш. Заахан ямар ч юм ийм тоглоом ингээ ийм хөө эхлэж байна аа. Тэ миний үсмүс энэ үсмүс өөр бити таагараа заяа. The pieces to a powerful ring. Тэ дүн олон чаптертай тэгээд өнөөдөр хэлүүлээ нэг сармагчнтай чаптерыг тоглох болно. За тэгээд. And you'll get your wish. Fail. Би яг энэ тоглолтонд орохлыг бүр ухтлаа явах байхаа заяа. Би бүр зөвөөтэй. Энэ надад одоо яг ингээд компьютер дээр ингээд гацхгүй ингээд ямар ч асуудалгүй явж байгаа ч гэсэндээ миний рекордер дээр ерөөхдөө жоон гацж гараад байна л та. Тэгээд та бүхэн нэг ойлгоод тэгээд үзэн үзээ за тэгээд ямар ч байсан хэвэлээ ингээд нэг юм суучлаа тэгээд би удахгүй яг тэгж байгаа үгүйстэй. За, эхэллээ шүү манайхаа. Оо. Итгэл чаднаа. Дунана. Хитэлсэн. Юми сонсох хэрэгтэй манайхаа. Оо. Окей. Вообще анда. Окей. Йо, my brother. Йо. За алуу. Одоо хэдүүлээ энийг жоох инээдтэй байдлаар тоглоцгоо. Мо хөгийн сармагчингууд та нарыг үзээд чи. Аа fuck. Тот. Ха. Баяртай та нар. No. Би дахиад читээс тоглохгүй ээ.
prizes you get for monkeying around with murder monkeys. Заах. Тэг. Яг тэ болно штэ хэдүүлээ. Энэ одоо 3D Pac-Man юм уу хайшин тий. Нэг над руу ирэх чинь шүү дүр сая. Хэдүүлээ сайн юмээ сонсох хэрэгтэй. Яха одоо ингээ хуураад битдэг бохоггүй. Аа үгүй хуурах эсгүйж ээ. Хуурах яскгүй байж ээ. Хуурах эсгүй байж ээ. Бэж ээ. Ай. Хүү. Тэр чадна. Оо, чадсан шүү хөдөл. Йоо, за тэгээд сая тоглоом жоохон crash сад гарчих шиг боллоо. За тэгээд дуулал нэг Steam-ийг татчихсан. Steam бол нэгээр үл. Тэгээд хөдөлөө дахиад эхнээс нь эхлэхэндээ манайхан. За яг энэ бол зүгээрээ. Энэ бол нэг асуудал биш. За, эхэлсэн шүү. Энэ бол зүгээр л Pac-Man гэсэн үг. Та нар тэгэл ойлгочих хэрэгтэй. Орчин үеийн аимшигын хөлбрийн Pac-Man гэсэн үг. Мөн хэд бол тэгэл ойлгочих хэрэгтэй давхан. Уу! Артлын дуунаас ядаргаатай амир юм байна. Оо на тэр миний арт энэ. Яа ойлголч. Гүй, биш яахгүй. Уу! Oh my godness, oh my godness. Уу! Йо, одоо энэ ихлээр миний нөгөө нэг санамгчингууд хаана явж байгааг харуулна. Тэгэхээр энэ их амар гэсэн үг. За, нөгөөр ирж гэн тэр улаан тавхын харж байгаа хөл майтан дээр бол үе үгүй. Хоёр гараад ирцэн байна штэ. Гүй, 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 гүй. Аа, ийшээ нэг ирж гэн. За одоо энэ хоёр нэг зөвчөлт орсон. Юу ерөөхдөө мапаараа тоглох хэрэгтэй. Оо алга болчлоо нөө. Агүй. Уу! За одоо жигнэс алга болсон шүү. Тэр шарам юу вэ? А, юунууд нь зогсчлоо. За. Чадна эдгээр, чадна, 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 чадна. Чадна, чадна, чадна. Хэдүүлээ чадна шүү дээ. Чаддаг байхгүй хэдүүлээ. Хэдүүлээ бол чадна уу гэж байгаа шүү. За илүү. Энэ мангас, энэ самгчингууд хин гэдгийг өзүүлээд өгчихөө манайхаа. Энэ самагчингуудад хэн гэдгээ өзүүлээд өгье. Хэн гэдгээ өзүүлээд өгье. Та нар ямар хүнээр оролцсон нь мэдэхгүй байна да самагчингуудаа. Хөө. Самагчингуудаа та нар ямар хүнээр оролцсон нь мэдэхгүй л байна да. Хэн гэдгээ өзүүлээд өгцгөө энэ самагчингуудад. За яг хоо яг хоо.
За за одоо хэдүүлэнд нь бол туухан л юм үлдлээ. Хэрвээ цоглуул чаднаа. Тэ одоо энийг дуусгах жол тэгээд За болто бол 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 бол. Одоо сүултэн бүр ингэж очихоо болчих юм байна л да. Яа. Энэ мангасуудад үзүүлээд өгцгөө манахаа. Энэ мангасуудад үзүүлээд өгцгөө хинээр оролцсныг нь ойлгуулад өгцгөө. Йо бисе сонссонгу You are dead. За за тэгээ энэхүү бичлэгийг мань үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээ жоохон богдохоо бичлэг болсон гэж магадгүй. Гэхдээ би одоо яварч ирсэн энийг дуусгаж чадахгүй мэн. Гэхдээ хэдүүл ямар ч хэлсэн баг 100 баг ягаад 70-ийг хүртэл баг хэдүүлдик явж чадлаа гэдэг та бүхэндээ хэлэхэд бахархалтайгаар байна. За тэгээ одоо би хэрвээ та бүхэн хүсэх юм бол би энийг үргэлжлүүлж болно. Энэ баалгаас арай аим шиг байгааг та бүхэн харж байгаа байх. За тэгээд хэрвээ та бүхэн хүсэх юм бол би chapter 2-ыг тоглож болно. Тэгээд нэг тиймэрхүү. Тэгээд баяртай үзэгчтэй.